За баг 20 хоногийн өмнө Америк нэгдсэн улсын төлөөлөгчдийн танхимын дарга Кевин Маккарти огцорсон. За түүнээс хойш төлөөлөгчдийн танхим буюу парламентийн доод танхим дарга сонгож чадахгүй. За нэг ёсондоо богино хугацааны энэ улс төр хямрал үүсэт. За Америк нэгдсэн улс гэдэг энэ том улс үүсгэн байгуулагдсанаас хойш төлөөлөгчдийн танхимын дарга нь намынхаа гишүүний санаачилсан юм санал асуулгаар огцорч исэн тохиол байдаг юм. Тэгэд Кевин Маккарти өөрөө сонгогдохож бараг 15 удаагийн санал асуулга болсон. Тэгээ Кевин Маккартиг орлох хоёр хүн нэрээ төвшүүлсэн. Нэг нь Стив Скалис гээд нөгөөх нь Джим Джордан гээд энэ зурган дээр харж байгаа. Тэгээ Стив Скалис уг нь конгрессийн гишүүд дундх санал асуулгаар дэмжигдсэн. За Джим Джордан ч гэсэн за би энэ намын дотоод нууц санал хураалтанд бол ялагдлаа гэдгийг хэлсэн. Гэтэл Стив Скалис төлөөлөгчдийн танхим санал хураалт болохоос өмнө намын гишүүдтэйгээ уулзсны дараа ер нь намайг дэмжихгүй байна гэдэг ийм мэдрэмж үүссэн учраас төрсөн учраас би нэрээ татлаа гэсэн. За ингээд Джим Джордан ганцаар болсон. Өчигдөр Джим Джорданыг төлөөлөгчдийн танхимын даргаар сонгох тухай санал хураалт явуулсан боловч харамсалтай дэмжлэг авч чадаагүй байна. За нийт 200 гишүүн дэмжсэн. Тэгэд журмынхаа дагуу 217 гишүүний санал авч байж төлөөлөгчийн танхимын даргаар сонгох ёстой. 17 санал дутсан. Энд хамгийн шийдвэр төлөө хин үзүүлсэн бай гэсэн чинь бүгд найрамдах намын 20 гишүүн нь Джим Джорданыг дэмжив. За ингээд дахиад хямрал үргэлжлэн тодорхой бол. Америкийн баруун жиглийн хевлүүд төр битсэн байна. Бүгд найрамдах намын дотоод зодон, дотоод хагарал бол яг энэ үйл явдлыг бол харуулж байна гэж. За Джим Джорданыг Дональд Трамп дэмжиж байгаа. Өчигдөр Дональд Трамп төлөөлөгчийн танхимд болсон санал асуулгын дараа байр сууриа илэрхийлсэн байна. Удахгүй Джим Джордан дэмжигдэнэ. Би бол итгэлтэй байна гэж хэлсэн. Тэгэд Газийн зурвасдах Израилийн нисгүүлчний ажиллагаа, за дээр нь Америк нэгдсэн улсын засгийн газрын төсөвийг батлах олон асууд хүлээж авах дарга сонгож чадахгүй байгаа. Тэгвэл Трампын талынхан бол хэрэлдэг энэ нэр төдий бүгд найрамдах намынхаа өөрөөр хэлбэл үзэл баримтлал нь ардс намтай бараг төстэй зарим зүйлтээр тохиролцсдаг ийм хүмүүсийн улмаас ингээ сонгогдож чадахгүй байна гэж тайлбарладаг. За өнөөдөр ахаад санал асуулга бол болох магадaltaй. Гэхдээ Джим Джордан өчигдөр дахиад санал асуулга болохыг бол төр хугацаагаар хойшлуулсан байна.